Улсын их хурлын дарга эрх эмгэгчүүдээ Монгол Улсын засгийн газраас 2021 оны 10 сарын 1-ний өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн гайлийн тариф, гайлийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлцэх хэсэх асуудлыг Төсвийн байнгын хороо 2021 оны 12 сарын 14-ний өдрийн хурлаанаар хэлцлээ. Хууль санаачлаг Дэлхийн худалдааны байгууллагын иргэний агаарын хөлгийн худалдааны хэлцээрт нэгдэн орсноор агаарын хөлөг хөдөлгүүр, нислэгийн дадлагжуур, түүнийг сэдвэг тоног төхөөрөмжийг түрээсээр болон худалдан авахд илүү хялбар болж ашиглалтыг нэмэгдүүлснээр нисхийн салбарын хөгжилд дэмжлэх болох бөгөөд хилцээрийн оролцогч талын хувьд цэргийн зориулалтын агаарын хөлгөөс бусад бүх агаарын хөлөг, түүний бүтээгдэхүүний импорт, түүнтэй холбогдох гайлийн татвар болон бусад хураамжийг арилгах, энэхүү зохицуулалтыг дотоодын хууль тогтоомжид тосгох үүрэг хүлээсэнтэй холбоотойгоор хуулийн төслийг боловсруулсан байна. Гайлийн тариф, гайлийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд зардлын тооцоог хийж ирүүлсэн бөгөөд энэхүү хуулийг батлан хэрэгжүүлснээр зорчигч тээврээс бусад үйл ажиллагаа явуулдаг агаарын тээврийн байгууллагуудын улсын төсөвт төлөрүүлэх орлог буурах, үүнээс өөр альва иргэн хуулийн этгээд төрийн байгууллагын үйл ажиллагаанд өөрчлөлт орохгүй шинээр үүсэн гарах ачаал зардал гарахгүй гэж тооцсон байна. Байнгын хорооны хурлаараа төслийг хилцэх үед улсын их хурлын гишүүдээс асуулт асууж хариулт авсан болно. Гайлийн тариф, гайлийн татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олох буюу 63.6% нь үзэл баримтлалын хүрээнд хилцхийг дэмжиж чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын гишүүдээ, эрхэм гишүүдээ гайлийн тариф, гайлийн татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хилцэх хэсэг талаарх Төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.